За бид хоол солонгосын хил дээрийг тулж хэлдэг. Өнөөдрийн айлын үр дүнг одоо дүгнж хэлнэ үү гэж манай олон улсын дугаан хэлгчтэй холбооны ерөнхийлөгч хадаа ерөнхийлөгчийг одоо хүсэж байна. За одоо цаг 2 цаг 22 минут болж байна эдгээр цагаар. За бид нар 18 цаг үед Бусанд газардсан. За Бусанаас нааша 610 км явж одоо хойд солонгосын хил дээр ирж хонж байна. За замдаа бид нар Тэгү хотоос солонгосын 8 дугуйчинга нэгтгэж авсан. Тэгээд бид нар газарчин маань жолооч 20 байсан дээр 8 нэгдээд манай баг өнөөдөр өрөвчөд 28 л болоод явж байна. За маргааш өглөө 6 цагт аяллаа эхлээд Сөүл дундөр яваад Панда дүүрэг орж манад дүүргийн тэнд очиод Наминжуу руу очиж юм үзэхэр байгаа. Маргааш 104 км ундаг дугуйнд явна. Маргааш нэлээд шахуу явахаар байгаа. За Монголын бас 12 тамирчин. За энд орон нутгийн бас 5 дугуйчин нийлээд цөмөрөө хамтдаа маргааш ундаг дугуйраа аялна. Өнөөдрийн аялал их амжилттай сайхан болж өндөрлөө. Тий, өнөөдөр зөвхөн миний хувьд бол нэгэн тийм хүнд өдөр байв гэж надад санагдсан. Тамирчид бол гайгүй харагдчихлаа. Ингээд орой хонч одоо барыг 2-3 болж байгаа. Өглөө 6 цагаас өглөөний сайтай. Тэгээ 104 км өнөд ер нь хэр ачаал тоцогдох вэ? За маргааш өглөө 6-д босоод ямар ч байсан энэ бол ямар уралдаан тэмцээн биш. Тэгээд эхлээд зөмөрөө ямар ч байсан бүх хүмүүсээ аваад гараанс гарна. Хэрвээ бас зарим нэг маань би энэ дийлэхэрэгүүд бас зарим нэг яваас автобусаар суулгах юм уу? Тэгээ би одоо замдаа дийлэхгүй бол автобусаар сууж болох нэг юм. Болно. Энд чинь заавал тэгж бүгдээрээ яасан явна гэсэн үг биш. Залуучууд нь мэдээж яваа. Энэ надаас хүсэнд явчихар юм байна тий. За ер нь бас цөөн тооны хүмүүсийг стацуул явчихаа хаа. Тэгээд саяны энэ манай солонгосын дугуйчт маань бол бас уулын дугуйтай ирж байна. Тэгэхээр бас харцгаа бас гайгу цөмөрөө жигд явчихвал гэж бодчих. За. За яриллаа.